오늘도 저도 집들인 함께 안니 럭 비디오 넘버 원 바젠 여덟. 잭 삼베트노 바지 열두일인 럭 비디오 이길진 비틀 오늘은 라이브 기준 이게 라이브 어떤 블로그 어떤 각자가 어떻게 이렇게 주제 블로그 이렇게 엮진 되게 비틀이 이히니 두가 이히니 우차 이 컨셉트 어떻게 Яагаад вэ гэхээр бажитай 2 сарын эхний 7 хоногоос 2 сарын дараа анх удаа уулзах гэж байна. Нөхөр чинь нөгөө 20 цайранд байж байгаа. 20 цайранд дуусаад өнөдр. Тэгээд дуусан гот нь за хийдэг гэд. Энэ хугацаанд бид зөндөө хүмүүстэй хамтарсан лайв хийлээ, холбогдож лайв хийлээ, Америкт, Австралид бага залуучуудтайгаа холбогдож үзэл бодлын сонслоо. Бид хоёр тэгтээ нэг үзэл бодол сонсохоос л үүдгээ. Сайхан маазар димдөө. Тэг би ингэсэн зөө. Би бажи хэлсэн хэрэг. За чи хэл хаалаа бажи. Одоо ер нь гарсан дээр баха. Тэгвэл наа чи ер нь ингээд боогдоод үлдлээ шүү гэсэн чинь тэгжээсэй. Аа тэг одоо чи 14 хоног яаж карантинд байдیں۔ Тэрний оронд та нэр амаарэ гэж ийсэн. Тэгсэн одоо 14 хоног цаашаа 35 хоног карантинд байж байгаа. Дуусах үнтэй уулзах гарч ийн да. Эй, шууд гараад ирж шүү нөгөө чарна. Эй. За юу вэ? Зур. 2 метр зайлгүй шүү дээ. Наадтай. Аа, на маска авчихлаа одоо. Би чамаа л удаад байгаа байхгүй юу? Би өөрөө удаагүй л дээ. Би чамаа л удаад байгаа байхгүй юу? Гэтэл энэ чи яаж байгаа зүтэй. Ханд дууссан. Гэхдээ дууссан биз дээ. Дууссан. Тий, яг 21 хоноо дараа нэг гоо гэртээ 20 хороо дуусчихаа байхгүй юу? Гэтэл би хэвс өн ингэдэг нөгөө масктай байхгүй юу? Масктайгаа сурччихээ гэхгүй юу? Ер нь бол хоёлоо маст байх хэрэгтэй юм шүү. Яг хоо тийм ээ тийм. Чи дүгсэн лайд юм шүү. Юу гэсэн. Тэгэхгүй. Бас болохгүй тийм. Лайлаа гэж бас болохгүй. Чи аюу сонир юм. Энд бүх хүмүүс ерөөсөө хоёлоо яг хуйлаад байгаа юм чи тэгэхгүй яг өнөөдөр яг хуйлаад байгаа. За. Чи энд 2 метрийн зай авах юм. Тэр дундаа 2 метрийн зайтай машин авцаа яа. За. Чам өөр ямар ч юм гаргалгаад Баарнд орж үжигдүүл чи надад 2 метрийн зайд байх хэвээр. Тэгвэл 2 метрийн зайнаас ингээд тахгүй. 2 метрийн зайд ингээд хэвээр. Тэгээд чи одоо яг одоо 2 метрийн зайд надтай нэг тэгэрээ 2-т юу яа. Машин дотор ч 2 метрийн зайтай л байх хэвээр. Үндсэн нь 4 метр байхгүй бидний. Тэгээд ерөөсө энэ өвчнч ерөөс яг намайг яг солонгос тухайд тест аймаг солонгос аймаг уусан шүү дээ. Эхлээд ихний хэсэг айгүй аймаг уусан шүү дээ. Тэгээд буцаад Яг амиг дүтсэн чил дагаал юусэн амиг наймар болоод юу намаа дагаа яваад байгаа юм хай шиг. Юудын үндэ айла өөрөөс ямар аамир юм бэ ч одоо корона дараага яваадсан юм шиг. Би ч одоо биш намаа дагаа яваад байгаа юм хай шиг гэж бодод. Тийм. Одоо би тэр нэг газар ороод тухтаа ярьцгаана. Тэгээд хойлоос зочин үрцэн байгаа. Тийм, нэг зочин нэг жоохон удахгүй бас танилцуулъя. Тэгээд зочин нэг тийм үлээ. Зочин бол манай дүү. Манай дүү. Итэр Итрээд үү. Тэгэд ингэдэг байхгүй юу? Манай нэг найз маань машины чейндж байхгүй. Тэгээ машины чейндж болсон чинь нэг хурмын ордны ингээд шатаар алхах явдсан чинь яасан гэлээ бачи. Би ч нэг өмнө ингээд их нэрийг хөтлөө алхаж байгаа. Тэгээ тэгсэн чинь ингээд нэг тэр 5 гэрчийн нэг нь одоо яг гэхэд нэг манай яг 5 гэрчийн тэр нэг нь итрээ нэг нь бие тэг ахаа нэг 3 өөр гэрч байгаа шүү дээ. Нэг чиний одоо бас хар багийн найз л да. Миний хар багийн 2 найз. 2 найз тийм. Тэгсэн чинь Манай тэр найз уу яг бид нар хамт ингээд зөндөө сагс тоглоод аягүй олон жил ингээд сагс тоглож байгаа л доо фрэндс лигтэй мөн найзыг одоо хэлчихэн зүг юм уу буруу юм аа Тэгсэн чинь яг ингээд шатаар ингээд бүх ингээд аягүй ястал бол ингээд алхаад орж исэн чинь зүгээр тэр ард машины чинь жоохгүй машины чинь зүгээр тэнд зүгээр за яса одоо хурмын ордны орох чинь ингээд цэн цэн гэхэд ингээд аяа яваад ордог шүү дээ та на на гэсэн чинь зүгээр тэнд байсан хүмүүс чи ямар машин авах вэ юу нэ ямар машин авах хайланд руу хайланд руу дөөнөх тэнд дэр байгаа хэд гэж 15 сар зүсэлээс тэнд дэрсэн солиор очно бол дэши бид шал өөр ялт өрмө хийгээд алхаа яваад байгаа тэнд чинь хурим болоо хурмын гэрч ингээд нэг гоё явж гэрч гэсэн чинь 7500
утсан дугуурч байгаа хөө амин гол. Яг дээш ингээ алхаа явьжсэн чинь утсан дугуура. Тэгээд утсан дугуургууд нь цаа авч байгаа. Яг дээш алхаж байгаа. Хөрмийн чинь хөрмийн. Хөрмийн дээш. Хөрмийн. Гэсэн чинь хөрмийн авсан. Байна уу? Аа за. За плюс 15 ч. Тэр онцгийг салгаж болохгүй юм уу? Чи хөрмийн ард л шатсан шүү дээ, тий? Тий, хөрмийн ард нь шатсан чи. Плюс 15 удаа. А? За 14 хагас төгж болно. 14 хагас төгж болно. Бид нар хөрмөөр тийш алхаад байгаа байхгүй юу? Гэрч явахгүй юу болно. Би тэр үнэхээр ойлгох. Гэтэ тэр гоё юм байна. Гоё дурсамж таагүй юм шүү дээ. 15. А? За 14 хагас тахгүй юу даач. Яа. Тэгээд ороод гоё мэрч гэнэ хөрмөн дээр бас юм зөндөө багтгаа. Хүнчээр нэг сандарт юм лээ хөрмөн дээр тий. Чи сандарч яасна? Хөрмөн дээр үү? Чи сандарч байгаа гох. Хөрм гэдэг зүйл чи би чи бүр хүүхдөг. Чамайг баг нэг 10 жил тогт ийцэн бах уу? Ёо. Чи нөгөө тэр үед нөгөө нэг баажаа инста баажаахаа гэдэг нь явдаг нэг үе байсан да чам. Манай амлахын дуу сонсоод хөөхөн. Тэ? Би тэр үед чам хөрмэйжсэн бах уу? Цаа тэгээд нэг үтэн чигээ дотож ороод суучлаа. Гурал болцсон сууж байна. Тэгээд битүүрийн яг нөгөө битүүрийн лайв маш олон жил хийж байгаа л да. Хоёулхна. Тэгээд битүүрийн лайв бол нөгөө Зая Эдрийг утах бол маш их хүн үздэг байхгүй юу? Чи ер нь Зая Эдрийг гэж таних уу? Наа чи мэдхгүй хоо. Мэдхгүй хоо. Нэг нь айгүй өндөр, нэг нь айгүй. Нэг спорт ярьдаг хөр хүмүүстэй байдаг. Тэгээд битүүр ярьж байгаад энийг бас ингээд влог болгоод те. Ийм гоё болгоё гэдэг. Ярс тэгээд альби өсөөр намайг одоо би намайг коронавирус гарсан өдрийг одоо тэмдэглээд битүүр энийг хийж байгаа байхгүй юу? Тэгээд өнөөдөр бас нөгөө хэнийг дуудах уу гэж битүүр ярьсан. Тэгээд дүүгээс эхлэе гэж одоо битүүр чанга дуудсан юм аа. Тэгээ та манай дүүг бол Бусмос орж ирэх юм байна одоо. Бусмос орж ирэх юм байна. Энэ бус. Энэ чи цагаан сараар би угаасаа байгаагүй шүү дээ. Тэг. Тэр чи золхыг яасан чи дараа гээд. Угаасаа энэ хамтлаг дуучдэрс одоо ар араас одоо орж ирэх үү? Одоо яста баажагийн жинхэнэ захтаа нь гарахгүй. Тэг яг гарч байгаа хөө. Бүкс бүрийг ингэжсэн хөө. Би тэрээс юу гайдсан хөө. Яг үндэ ингэсэн хөө. Америкас баажиг би 90 чи наана байгаа тийм хил хаалаа чи хурлаа гэдсэн чинь нөхөр чинь гэс ног синдэдсэн хөө айгүй удаан синцэн синж байгаа Америк авчихдаас яг үндсэндээ 3 сар карантинд байж байгаа гэсэн юм байна. 3 сар би зүгээр тэгж бодсон дотор нөгөө анх яг та Монгол бол яг одоо яалтчихгүй тоо. Аа гадаад чурыг энэ миний хармаагүй санагдаад байгаа чи. Тэгээд жоо синдэд явуулсан чи буруутсан байх л дээ. Усаж би хэзээ ирэх ёстой байсан юм байх л дээ. Чи юу яах чавлаа? Би уул бол тэр нь бол мэддэггүй шин яах гэж явсан. Бидсэн жил ганцаараа бүндэц хийвчээс шүү дээ хотелд. Яг гэж үсэн болсон. Гүүг хараа ажилтаа байсан. Бид түрүү ярьсан шүү дээ. Яг гэж үсэн. Би одоо тэгээд 70 бүчгээ чамд одоо яг тооч хоолсон. За, идэр өдр сонин сайхан юутай байна? Подкастууд. Оо, подкастаа хийгээл одоо тэгэл. Чи ер нь хэрэг подкаст хийж байна? Подкаст 7 өнөрт 2 гэж шүү дээ. 7 өнөрт 2. Тий. Баяжиж өгч байгаа юм байна. Гур тааж байгаа юм байна. Хүн 20 цаастай золгоно. Бас шинэ 20 цаастай золгоно. Шинэ 20 цаастай золгох юм зүтэй. Тий, золгох шүү дээ. Бодол бодлоор нэ. Тэгээд дээрээс нь бас YouTube-с мөнгө авна. YouTube-с нэг 5 цаас олно. 5 цаас олно шүү дээ. Тэр үрээ нэг хөрхөн юм гусчна тий. Хөрхөн юм гусдаг чи юу юм? Ой хаал утгатай. Өдрөө дээр нь тэгээд баажигтай ер нь тоглоомын даадаг биз дээ. Баажах ч үгүйс яах вэ? Тэгээд хөндөгөл явчихдаг шүү дээ. Гайгүй шүү дээ чи тий. Тоглоомын ч сайн нэг байхтай бүр аргаар бол бас нэг юм хийсэн шүү дээ. Тий шүү дээ. Нэг юм хийсэн шүү дээ. Юу? Солонгос уух таа. Ага ороод бас нилийн явсан шүү бас тий. Бас хөрхөн пост мост тийг нэг бас бичлэг мэдээлэл нэг рүү уутсаад нэг карантины үеэр болж тийм. Чи үзег үү тий? Би ч юу чиний юмыг үздэггүй л тий. Уулц юм уу? Ээл нэг уулаад. Ээл нэг гэж байна. Наач ээл нэг гэж мэдвэ. Баярлалаа баярлалаа. Тийм Монголор бол тий. Дуучин баясгалан явсан юм уу тий Монголор? Гэхдээ гэхдээ баясгалан гэдэг юм бол арай юу хаа. Чимгээ гэж хэвцэн юм уу? За чимгээ. Телевизэн шүү. Илүү телевизэн тий. Дууны ихээс илүү. Чамаг ойлгохоор хэлж байгаа. Юу ч яах вэ? Миний бүр ганц дуртай шоу. За за. Хүмүүсийг орж байгаа. Би дүр нөө хүмүүсийг айлгадаг нь бүр дуртай. Тий, тэр ч бас сэрэгтэл бас явна шүү тий. Ер нь тийм юу хийвэл яа гэдэг айлгаж майлгадаг. Ер нь яондоо юу? Тий. Инээдэг сонсоход ер нь айчна да. Тий, баг айчна. Миний нөгөө манай нөгөө NB Talk гэдэг бид идэв.
Тэгээ эмбэ доктор миний нэг инээд чинь аа гэдэг жоохон заваа инээд юм байна л да. Би өөрөө мэддэг үү. Тэгсэн чинь хүмүүс яс гэсэн чинь миний инээд бичиж аваад утсан дээр аларм болгох тавьчихсан гэсэн. Өглөө унтж аваад гүцтэй. Ямар судгуус ирж ирж гэж хэлсэн чинь миний утсан. Тэр хавар инээд хавар. Таны эмбэ токийг би нэг 5 дугаар үзэл. За ер нь дугаар болох нь яг адилхан юм биш үү те. Чи сайн ярьж байгаа юм чи. Яг л адилхан юм биш үү. Нэг хүнээ яриад 5 оноо хийсэнгээл 3 оноо хийсэнгээл тойруулж ярьдаг юм биш. Гэхдээ ингэж байхгүй. Бид нөгөө үнэхээр бас нөгөө чадахгүй байгаа. Нэг өдөр нэг хөлөмг гараа дараагийн өдөр сагсараа дараагийн өдөр нэг өөр спорт ярь чадахгүй байгаа байхгүй. Тийм болохоор яг сагсаасаа сагсаа нэг л чоогоо давтаад байгаа юм болов уу гэсэн чи өөрөөр болгоо. Өмсө уцсан нөгөө өөрөөр. Ирж байгаа зочин очно өөр болоод идэв юм биш те. Өө за энэ манай найз. Гэхдээ чи аминда бас хөрхий олон төрлийн юм ярих гээд хичээгээд байгаа юм шүү дээ. Тэгэд яг үнэхээр 100 таа хантаа нэвтрүүлэх те. Бас нэг гэрте ганцаар байхад нэг асаад тавьчихад. Өө хүүхдүүд. Хүүхдүүд. Сан над ч үртэл чам болоо гэж байгаа юм. Ахцсан хүмүүстэй ийм ярихгүй өдрөө гэдэг ч байгаа юм. За юу нэг хитэ яг хо битэрийн энэ юу бол залуучууд асаад тавьчихад те. Асаад тавьчихад. Бод бод ичих тоо сонсдод ирэв. Би цаана хитүү мармар гэж суув. Нэг нь цаг цаг нэгээ сууж байгаа та. Нэг цаг цаг гэдэг жоохон л та. За тэгээд дүү яг юу гэдэг вэ? За подкаста хийж ийн хэлний сургууль маань хаагдсан байна. Одоо нэг гэдэг юм шүү. Одоо нэр нэгсэн тэгээд бас дүрм жом бас сонирн байгаа даа нөө. Тэгээд нээсэн ч 2 хүмүүнтэй гэл. Аа тэгэхээр нэг одоо нэг 100 руу 2 метрийн зайтай шоуд гэдэг чинь. Харин тийм яг тийм болж. Би сайн маш хоёр орд тий. Одоо гуруулаа яг хуулиар бол одоо зөрчсөн явж байгаа шүү дээ тий. Бид гурийн дунд нэг 2 метр өгсөн тоххой. А тийм. Тий шүү дээ. Байх шүү дээ. Масктай бас гар мар ярьдаг тий. Гар авах мар ярихгүй холоос юусэн ингээл. Манай энэ үчис сайн бас тий. Би бол тэгээд би бол ер нь таа чиг бол 100 биш шүү гэж. Тэгээ яг хаа. Ахнаар юу гэж байна? Ахнаар нилээ бас чинь юмсэн. За яг тэрийг ярь. Уралдаа чинь нэмлээ. Би гайхаад байна. Ямар хүн ингэж чинь нэмээд ямар нэгэн ингэж байгаагаараа байгаад байна. Би өөрөө үд бас яаж байгаа бас жоохон йог мог хийгээд нирванатаа өрсөн шүү дээ бас. Энэ хитэн сард чинь бас. За. Тэг хүн чинь бас ерөөсөө нутаг ус хамаг юм аа л тийм өмөлцдөг байрын болд юм шүү дээ. Сандаг уу? Гэхдээ гарэ үнэхээр санахан чинь яаж ч гэсэн санд юм аа. Трэп туу сонсдог байсан би бол одоо бүтлгүй хайр. Тэ нэг тэр авцаны л дуу сонсч энэ дөө. Дуу ч ач та одоо хэрэг. Майнинг тав үсэг л байгаа. Ерөөсөө юу? Тэ тиймэрхүү л би ч одоо тэгээд аймаг саналаа. Бүтлгүй хайр чинь бүр майнинг тав үсэг болтлоо. Юуц юм хуучирц юм тий. Би ч одоо бол яг үүндээ сая бол ингээд 3 сар ингээд байхад үнэхээр нутгуус аягүй санал. Гэтэж арай зүгээр йог хийх дээр дуулаагүй зүгээр. Би ч өглөө болгох нарны мөргөл зүглийг л аймаг байна шүү дээ. Тийм үү? Юу нэг ихтэй чи өстой гоё юм. Юу нэг ийм л байна тий. Сайхан чингээ өөр тий. Өстой гоё. Тэр нөө зарим нь бол усуусан ч тархалаад, зарим нь усуусан ч тороод байдаг шиг юм болох байх л та. Гэхдээ ийм байхын тулд амар их хөдөлмөр хэрэгтэй л байна. Маш хөдөлмөр, энэ рүүсээ цэвэр хөдөлмөр юусэн хувь үний өөрийн тэр хөдөлмөрийн л одоо юу штэ. Үр шим юусэн хөдөлмөрлж байгаа нь л ийм байна. Хөдөлмөрлөөг нь одоо ямар явт юм байна гацаагаа. Гэхдээ эдгээр нэг ихтэй нэг юм эдгээр гэхдээ эдгээр нэг юм байгаа. Бас насамсх юм байдэн шүү. Тийм байна. Яг наа наснач бидний юм. Тийм байна. Таны дээр үн зөв. Яг энэ нас нар ихэд бол хэцүү шүү. Яг ус ухаал таглаад байдаг хөхгүй яг. Жим ингээ хадгална гэдэг чинь бас хэцүү тийм. Хэцүү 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 хэцүү. Чи би бол ойлгож авахгүй шээ. Килограмм дээр гараал зогсход л өөрөө ирэхгүй л чинь нэмэгдэад байдаг шүү. Тийм нэр. Би ч юм бол ойлгож авахгүй. Чи бол одоо нөгөө дөнгөж цахил машин шинтэ толсон байх. Баяр ингээд хоёроо алах чадж байгаа гэдэг. Бид нар ч ингээд айгүй олон жил нөгөө машинтай бод уулаад ингээд юу ч үгүй мац ингээд бууд суугаад ирсэн ингээд тэр мөр чи айгүй яг таглахад ингээд үнэн усандаа хөнгөөлөгчтэй болсон. Тий, тий, шал өөр чи чи яг усандаа өөрөө гараад авч байгаа. Би чи өөр тэнд гараад усаа тийм юм айгүй нөлөөлдөг хөхгүй гэхтээ. Насосны юм аа. Нэр нэр яг яг би юу ингэж сандэ. 20 морьтод байхдаа яадаг ус ихээр майниз ерөөс нөгөө ахнар бидний үед яг боо юу гэсэн байгаа байхгүй. Майнус хийж дээ. Хийж дээ. Яг нэг 18 настай охингууд ингээ ахныг харахаар ахтаа дандаа юм гизэддэг гүзэтээс байхгүй. Гоё ягтай. Айгүй гоё ягтай. Тийм гүзэт ахтаа л гоё ягддаг. Тэгээ яах вэ гүд мөнөрөө за. Ийм гүзэт өгч чи өөрлөгөө заагаж. Энэ энэ хоёрыг чи энэ энэ чи нүд чи яч чатаа цагаан юм өмсч юм байна. Ингээс хараа би чим бүр тэр ингээс нэг би чи 10 дугаар анги төгсөвчлээ мангар туранхаа. Тэгээ туранхаа байсан чи эмчэд үзсэн чи миний хүү одоо жоохон таргалаа на бөөч унжаад байна.
Тэгээ бид харгалах нь бол тэ майнус сүултээ цайн дотор хийж ицсэхгүй. Бөө бүр замбар гал. Хям төсөөл майнус тавиал, хяма тавиал ингээл бүр хоолн дотор майнус, цайн дотор майнус. Тэгээ бид сарын дотор 20 л хийж. Ерөөсөө тэр майнусаар гацдаг. Тэгээ бид нар яадаг ус ингээл ерөөсөө тэр майнус гацдаг. Тэр яг гоор талхан дээр майнус, хайз майнусны реклам хараал тэ. Тэгээ майнус ерөөсөө түгэл хоолн дотор майнус ерөөсөө бүх удахгүй. Ерөөс доороо. Тэгээ хүмүүс бид нар асуугаад ийм. За ихэнх хүмүүс үзчихтэй. Майнус идэж болохгүй юм байна шүү. Гэхдээ чи майнус идэхгүй байх үндэс л байхгүй. Нийт салаад идэхгүй нэ гэж байхгүй ч цагаан сар тэр бол батаараа. Тий, тий. Тэгэхээр азгүй миний зүрх чим нөгөө тураад байгаа хүмүүс бас хитгэхэд тураалтай хүмүүс яа таргалах вэ гэдэг ганц нэг орж ирдэг байхгүй. Тим хүмүүс бол ганцхан аргагүй. Таргалах шиг амтан байх. Майнус уу? Майнустай л. Яа, супер найдвартай. Чинхэн маргаангүй. А хэрэв майнезэр дэдэ чи үнгээ таргалахгүй чи зүг цагаарх хот өгсөн. Тэдний чи майнез дэж дийлэхгүй юм. Тэр майнез дийлэхгүй гоо чи. Одоо ганц нэг тийм юм байгаа шүү дээ. Бид нар одоо найзууд донд майнез дэдэ чи таргалдаг юм. Нэрэн дэдэ явах тий. Чамтай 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 ойрхон юм байгаа да. Адихын эртээ тийм өндөг юм бол би. Тэр чинь майнууд өөтхөө эдэд таргалахгүй гэдэг хааш ороод үзэг. Тэр ол амт нь одоо тэгэл зохицуулаад ийм байдаг шүү дээ. Боди хийсэн. Хойсор болохгүй тий. Шо хоёр өнөг яваад нэг ингэдэг болсон. Ингэдэг бодлоос гаргасан ш нь. Та хоёр чинь юу яаж яваа найз толцсон юм? Өө явах вэ тэгэл нэг эн чин тоогоол хөрхий за яах найзлал найз. 2000 хэд 4 он 5 он доо. 6 7 он баха. А? 6 6 он доо. 6. Чи 7 он баггүй. 6 он. 7 он чи юу болж исэн үе? Дочин бас. Баримжаа ч ш. NB Talk ч нь л эхэлж исэн үе баггүй. Тэгээд NB Talk ч эхэлж байгаа. 6 юм. Анх чин Баажиг өрөөл заахгүйгүй чи байж баажиг өрөөл эдрээ за одоо баажитай чи би жоох нас ойрлцоо юм би яг хуу чи их чи яг хуу ахаа гихгүй наа тэгдэг байхгүй чи юу солиороод байгаа чи гэж бол би чи л гэж тэгээ тэгэл баажиг орч сайн байна уу та иш орог гэхдээ чи яг тэр үеэрээ байж үлдчих болог юм уу болог шүү ахаа гэд үлдчих болог юм чамтай ер нь 2 юм уу 3 дахь гоцсон хүн ингээл хийгээд эхэлж байгаа зү эдрээс эн чи хийх үү чи нөхсөн юм баггүй чи ойлгохгүй бид чи нөгөө жоохон бас нэг stand up юм бас нэг юм явна л та бас тэгээд бас нэг школ школ байгаа харин тий жоохон бас тийм нөгөө бач яг тхаа урлагийн онголт орж ийн үү та илээ мэлээд очоод яасан тэр утаа өнөр нь мөртөөд ингээд далдуу модзуудыг хараад яасан сая 21 хоног бол яг улсынхаа гоё 20 дахь тол юм эслэх бодогдсон юм байна юу бодогч вэ маш их зүйл бодогцоо ер нь нэгт хамгийн түрүүнд яах гэж явсан бэ гэж боддогдсон юм шиг. Хамгийн эхэст өнөөдөр хамгийнхд бол яг хамгийн их бодцсон юм бол яг тийч айгүй хэцүү. Яг хоо үнэхээр хуулаад байгаа бүгд эрэх тийч хаалгаа шахаад хоол авах ус юу ч хийж чадахгүй байгаа юм чи. Тэнгүүд тэгээд өөр ямар ч хүнтэй юм ярихгүй ганцхан чамд остов нэг телевиз байна. Уцтай да уцтайгаа 21 он шүү дээ тий. Тэгээд тэр үедүүд яг ихэнх боддогдсон юм. Тэгээд би яг хамгийн түрүүнд бодсон юм шиг яах гэж бодчихсон. Наасэр нь ирэхгүй байна уу? Нас эргэд чинь эргэд эргэлт авахгүй шүү дээ. Эргэлт авахгүй. Олоорох нэггүй удаа эргэлт авах та. Тэр бүр тэр байрны хашааны гадаад тавьж байгаа. Тэр үед яг ялт зүү үйлчтэй гэсэн бодол цугсхан ч гэсэн орж ирээгүй юу? Мо ялт минь бас зүү үйлж дээ. Мо найз минь. Гэхдээ би ихтэй яг чам биш. Чамаас өөр хэлсэн хүмүүс та хамгийн дүнд орж ирсэн. Гэхдээ ер нь бол эхэлж тэр бодогцсон. Хоёрт би өнөхөр хэвээр буруу үйдэл явчихчихтэй гэж бодсон. А гэхдээ ер нь бол бас нэг бодлын бас надад бол гоё байсан. Яг гоё ми тайм тийм юу ондоо нөгөө хоёр бодтой бол жинхэнэ нөгөө йог ч юм болж байгаа юм шиг яг ганцаар ангиад олон юм болгоо. Таны айгуу тийм чакранууд айгуу тийм нэг шомон дэр айгуу юу харагдсан шээ. Нэг юм байсан чи одоо яг нэг юм болсон юм тий. Тэгээ бид чинь ганцаар ингээд өчнөө цагаар ингээд суун тий. Шүр бол ингээд тийчгэн нойр өрөхгүй тий. Зөндөө юм болж шээ. Чам гэрийн хаорн дэр унтж байгаа шээ тий. Эдрээ бас ясан бас карантинлэгцэн юм. Оо би ч бас тэгэл явсан шүү дээ. Гэхдээ гэрэн картын дөө. А тийм. Наа чи бүр дээрээ. Бүр дээрээ надад. Бүр дээрээ. Бүр дээрээ. Дээрүүд авчихсан. Нөгөө карт эхлэх байх таахгүй. Тийм байна тий. Би л ер нь азгүй юм билэн шүү дээ. Чи ч явчихад ирсэн шүү дээ. Би яг би ч яг битүүний өмнөх өдөр ирсэн. Битүүнээр карантин тогтоосон баха. Харин тий. Ер нь чи азтай. Би ч яг юу л амтгүй нэг юм л юм болсон. Юу түрүү нөгөө хэлсэн тэр авцал. Намаг руусаа тэгээд дагаал яваад байсан байхгүй. Солонгост амар усан шүү дээ. Гинт нэг бүр гэсэн чи би амар бол 3 хоног дээр нөлөөлсөн. Би хатга очоо эмби чинь бүр 0 заасан мэт тий. Үгүй үгүй үгүй. Намаа лекс крипс гой тоглолт үү. Намаа очоод ерөөсө 2-3 очоо их хоногт бол гайг байсан байхгүй. Та кобиг уур очсон уу? Яг нөгөө кобигийн дараа юу? Дараа л та. Нас нөгөө юуных нь тэмдэглэлт юм хийж боллоо. Хүндэтгэл үзүүлэх. Хүндэтгэл өдөр нь бол яг байсан шүү дээ. Тэр чинь 2 сарын 24-нд 24 байсан байхгүй. За за амар хошин юм дээр ячлаа тий. Жохон сериус юм ороод ирчихлээ. Харин тэр бол жохон. Гэтэ яг нэг гоё юм яг найзаага бас дурсаад хэлчихэд. Яг тэр Лос Анжелес гэдэг хот бол үнэхээр
Цэцтэй копиг отлол. Тий, тий. Хаа юм бэлээ, тий. Тэр хаа юм бэлээ. Тэндээ бол хаа юм бэлээ. Хөөе. Хаа юм бэлээ гэснээс эдрээ чи энэ бид ихтэй үздэг үстэй юу юм. Эмбийн би нэг сайн үздэг шүү дээ. Би өрөн сагс жоохон. Гэхдээ мэдэн мэдэн хайлтал мэдлээ. Джордан кино. Үзэгөө. Одоо гараадчих юм байна. Наа чи гэдэг кордингийг бол аягүй сайн. Морин спорт, спортыг бол сайн мэддэг байх тий. Юу юм? Jordan ч бол goat биш юм байл шүү. God юм байл шүү. Зүгээр мэдэрсэн шүү. Chicago, Chicago бол god юм биш жоо. Юу Chicago. Тийм. Дэлхийд god юм байл. Нөгөө goat гэдэг яриад гараад байгаа шүү. Хин goat вэ? За Jordan goat гэдэг яриа байж бол одоо бол энэ goat, энэ goat гэжсэн бол наа чи өөрчлөлтсөн бодлоо. Goat биш юм байна. Зүг god юм байна гэдэг аа. Шүү дээ хаалта. Тэр үед 90-ийн оны юухийн үед реклам, телевизийн реклам Be Like Mike. Тэшүүд юу гэсэн үг юм бэ те? Слоган амар байгаа шүү. Be Like Mike. Тэгснэ 92 оны анхны хар арьс нөгөө нэг сенатор нэр дэвшигч нь пүүзээр сурталчилж өөрийгөө гаргаж ирсэн. Джорданоос дэмжлэг хүсээд ёо тэгээ Джордан за за би наа хүний чинь танихгүй гэхдээ зүгээр ингээд дэмж. Гэтэ сая бол бас ажлын хөдөл төр Джордан л үгэлж ил штэ. А тэр ч та. Гэтэ яг таяртай ямар ч нэвтрүүлэгт орсон. Тэгэл NBA ток болол дуусна юм те. Манай ер нь бол ер нь бол их хөдөл болоод байгаа байхгүй тийм ээ. Сагсаар бас холбогдсон. Би энд хэлтийн жоохон хөгжим ярил та. Тэгээ би чи чадна штэ. Тэгэл яг хөгжим мэрингууд энэ маань шууд. Чадна чадна. Тэ нэг манай эдрээ гад тупакас өргөн мэддгүүтэй адилхнаа чи нэг 2 3 яриа л. Эдрээ тупакас гадна гэсэн чи сайн ингэсэн аахгүй. Ног эдрээ ингэсэн. Чи нөгөө манай эдрээ шууд. Чи кино юу нэр мэдэх юм мэдэх ингээл амьдаа нөгөө кино токтой ингээл нэг юм бод серчинг хийгээд байгаа юм шиг гоо. Чи тэр киног мэдэх үгүй. Би тим кино үзтгэв чи. Э чи ч кино токтой орох. Намгас гэсэн чи. Орохооргүй юм байл та гэсэн бохгүй. Хөөш эдрээ тэр кино гэсэн чи. Чи нэг кино мэддэг гэж юу даа? Тэгсэн чи нэг юм үзлээ байна айцаа. Кино ток. Кино ток дээр нь бас нэг юм нэг кино таадаг. Кино таадаг. Бидний Let's Play гэдэг булан байдагтай айтхан нэг тийм булан байна л та. 30 кино таалгалаа. Тэ дөрөн хүн сууж байна. Тийм. Тэгээд нэг хүн ингээд нөгөө чин санаа ингээд нөгөө 30 кино таалгалаа. Эхнийх нь хүн нэм хийсэн оноотой. Дууслаа. Дараагийнх нь хүн 8 оноотой дууслаа. Дараагийнх нь 6 оноотой дууслаа. 6 оноотой. Тэгсэн чи манай эдгээ хасах 3 оноотой. Би нэг ойлгосон. Тэ би ингээд бүтэн үслэг үнэхээр кино мэт гэж 2 удаа тэр хариулж үзлээ таасангүй. 2 удааг нэг гараа өргөөдөө. Тэгээ таасангүй ажилла. Тэгээд 30 киноноос юу хасах 3 оноотой дуусгаад нөгөөдөл нэмэх юм хийх юм. Тэгэхээр яг кино бол би бол тэндээс баг 3 4 таачих. Ингээд юм л шүү дээ. Нөгөө нэг NB Talk төр чинь бол ингээл бааж чи нэг жоохон панчаан болчихгоо л хавчуурганд явчих гал эдрээ чи нэг тийм загнах байгаад эдрээ чи кино ток төр панчаан юм билээ. Тийм. Аюу. Тийм ингээд юм мэдхгүй ингээд. Та нар чи яа тийм сүлжээ нэвтрүүлгүүдтэй юм уу те? Кино ток, NB Talk. Энэ ямар ток нь? Энэ ямар ч ток. Энэ чи зүгээр ямар ч юу ч хамаарлахгүй. Тэр ток гэдэг үг чинь баг эдрээгийн үг юм шүү. Та чи нөгөө оюун өмчөө завцсан ток. Тогтолхоор тогтол бол авцгаа. Сонгол ток. Юу ямар ток юм бэ? Бүх шанараар ток. Бүх шанараар ток ин авцгаа. Тэгээ намаг яг хуу за бааж яг учраа үнэхээр хуугаад байгаа мьюзик ток гэж гэдэг ч аахгүй. Айгуул комеди ток гэдээ авцсан юм байна да тийм. Аа комеди ток нэрэг واخгүй. Цаа чи бүх ток гэж авчихсан байх. Хад 2 3 жил өмнө. Надад лист гаргацсан үст ингээд. Комеди гэснээс нэр өдрөө комеди урлаг одоо ер нь Монгол яг ямар шатндаа явж байна одоо юу хүлээж байна энэ ч бас ингээд нэг яг энэ хэм маягаараа яваад нэг 3 жил 4 жил болчихлоо шүү дээ одоо дараагийн нэг апдейт ч гэдэм үү шинэ яг хэм маяг бол өөрчлөгдөхгүй гэж бодож байна шүү дээ комеди чинь угаасаа хэм маягаа өөрчлөхгүй байх тусмаа лаг болж байна гэсэн үг бохоо яа тэгэхэр элдв хэм маяг хэрэггүй цэвэр агуулгаараа алтчихна гэсэн үг бохоо тий харин хэм маяг нэмэгдээл эхлэх юм бол За хэцүүдж байгаа юм байна л гэж бодлоо. Тийм, гів гинтхэн дундуур нь өглөөл эхлэх юм бол аа нөгөө манай нөгөө юуны хүн дуулдаг, дуулдаг тал. Тийм, жоохон дуу муу орж ирэл те. Тийм, яг хөө би тэгтээ жоохон дуу муу оролцсон. Тэгээд буруу дагсаг байлээ. Тэр бол жоохон залдж байгаагийн л ер нь шинж шинж. Яалт чи бол жоохон буруу таад байгаа юм байна. Би бол одоо тэгэл за ингээл нэг амралт авч байгаа нь баг зөв юм уу да гэж бодож байна. Дуудаж байна. Тийм. Сүлд сэдвүүд уусан уу? Сэдв бол ер нь бол миний хувьд бол дахин бүр амар инновацлог сэдвийг олохоос өөр арахгүй болсон. Ярьж болж байна. Гэхдээ энэ бол тийм дүв бүүн байхгүй. Гүүг угаасаа ингэ гэдэм билээ. Наа чин угаасаа хувь бүх бүхэл одоо stand up гэдэг юмс тэгдэм билээ. Би бас багаасаа бас дуртай байсан л та stand up үл нүг тий. Тэгэхээр ер нь хүмүүс ер нь тэгдэм билээ. Тэгээж ингэ зогсоо цагүй бол ингэж хийгээд идэх юм билээ шүү дээ. Маш олон жилийн дараа чинь 10 жилийн дараа мара нэг том шоу хийж байгаа. Netflix дээр. Nice.
тий? Крис Такер шинэ тгсэн штэ. 3 жил өмнө Netflix-т тэргээ тавьсан. Чи маш удажиж, маш олон жилийн тим болохоор би эдрийг бас ойлгохгүй юм. Маш их аялдаг. Тэгээ аягүй зү. Тий, хүмүүс чинь баг 15 мөн жилээр, ер нь багтаа 5 жилээр завсарлаж байгаад нэг буцаж коммент дээр угаа давлгаалдаг, хөөх. Тий. А би болохоор бид нар чинь болов ерөөхдөө заах уу би өөр дээр л ярьчих л та. Би бол яг ингээд танигдаж икснээс хойш ингээд 3 жил ер нь бол давлгаалцсан. Одоо бол яг амрах зөв цаг нь байна. Коронавич энэ үедээ гэж хамт болох юм. Эндээс тэгээд тий энэ одоо ингэсэн сайн гэх юм ч одоо хайшин тийм сте. Гэхдээ тэгэл байхдаа зөв нийгмийн юм дээр ч нөлөөлцсөн байж магадгүй л гэж. Тий тий нийгмийн энэ давлгаа нь бас ингээд зөвлөлт харж байна л гэж. Уусаа энэ корона бүх юмд л нэг тийм рефреш өгөөд байна л да. Одоо чинь тамирчид гэхэд бүгд нэг шугамнаас гарч ийн тий. Одоо уран бүтээл урлагийнхан гэхэд бас л нэг шугамнаас дахиад нэг хэсэг хугацаанд бүгд ингээд хоосон байж байгаа. Коронагийн яг дараа бол урлаг зүгээр бүүмлэн. Бүүм бол тий. Тэр бол ойлгомжтой. Ерөөсөө эн чинь маш их тийм юу урлаг гэж. Одоо чинь бид нэг сайн байхад хамтлахаараа жишээ авах бид нар ч одоо уул энэ яг 2020 онд дуу гаргачвал бидний хувьд агай гойж хэлэх гээд байгаа байхгүй юу? Ягаад тэгэхээр бид нэг 90 онд дуу исэн, 90-д онд, 90 оны сүүл ирсэн шүү дээ. 98-99 гээд. 2000 онд манай бол бүх цомгууд гарсан. 2010-ад онд бид нар маш хурамтай хэлсэн. Одоо 2020-од ингээд ингэхээр бид нар энэ маш гоё тийм тоо. 4-10 дуу их гэхэд 4-11 гэсэн дархаа ураг хамтлаг юм шүү дээ. Гэхдээ яг зүгээр энэ бидний хувьд агай гой тоо байхгүй юу? Тэгээ бид нар бол ингээд маш их зүйл ярьж байгаа. Хооронд ингээд чат групп байгаа шүү. Тэрүр ингээд ийм байна. Тэгээ би сая бид ингээд сая 3 сар ингээд болоход маш их тийм цэнэлэгдэж маш их зүйлийг бэлдэж байгаа байхгүй юу? Гэхдээ нэр анхаа юм MC юунд орсон байсан бол хичнээн дуутаа гарч ирэх байсан бол хүн их шиг аягүй бол дахиад нэг хийд гараад. Тийм манай нөгөө надад нэг том асуудал байдаг. Надад том асуудал байдаг. Би үлийн төшөөр би ч үг хүч чаддаг байхгүй юу? Би үнэнээр хэлж байгаа. Гэхдээ яаж тэр хоёр хажууд би үг хүч юм бэ? Манай хоёр ч үнэхээр тэр үгэн дээр тэр одоо өөрсдөө тэр flow тэр нэг rhyme тэр үнэхээр аюултай. Тэгээд анх би ингээд нөгөө хоёр би бол нөгөө хамтлагийнхаа тэр аянууд дээр ажилладаг байхгүй юу? Зарим. Тэгээд тэнгүүд нөгөө итдэг анх нийлээд ингээд үг хүчих гээд тэр мөнгө хүүхдээс даа мангарат цай тэгэл доогоос сургал юу мөнгө болдго юм биш. Дөрөөсөө мөнгө юу нөгөө юу их хүчлээч болцоосоо. Биш үг хүчүүлэхийн болцсон байхгүй. Тэгэхээр би яадаг вэхээр миний яг тэр нэгэд нөгөө надад айгуу том нэгсэн до юу болцсон. Хамгийн анхаасаа би ингээд уул үдсэн үг хүчих гээд инээгээл нэг хутлаа ингээл чадахгүй л дэ чаав. Таны бүр амьдралтаа бичсэн хамгийн амар үг чинь яг юу нэсэн одоо энэ дуунууд юм. Одоо надад тэр амар үг үе яаш та. Който тавчи гэдэг тэр таны үг үү? Хамтлаг үг хоо. Тэр зүгээр дандаа нөгөө гэдэг нь үг үү? Миний өөр бичсэн үг байхгүй байхгүй. Харин тийм. Хамтлаг. Тэгэхээр би өөрөөс нэг тийм болохоор би өөрөө ерөөс гэдэг байхгүй. Хизээч би нөгөө рэпер хүн гэж би өөрөө хизээч хэлдэггүй. Хипхоп ч юм ч гэдэг нэг хүмүүс нэг рэпер гэдэг дээ чинь. Би өөрөө хизээч рэпер гэдэггүй байхгүй. Би ч зүгээр бааж гэж. Би бол дуучин байхгүй ер нь бол тийм. Би тэр өөрөө л явах туураа. Аага манай хамтлаг бол яг үнэхээр яг тийм яг гурван төрлийн хүн байдаг. Яг нэг яг гой нөхөж өгдөг. Яг тийм л амтлаг. Бүх юм аа би бол зүгээр яг өөрийнхөө нөгөө яг анхаа битэр бол ингээд продюсер хитэн дуунууд хийдэг. Тэгэх юм бол бид тэр дууны хайнууд дээр дандаа ажилладаг. Бүний анаагүй. Тэр амир айтай. Таны тэр нэг ингээд хөдлөх юм. Юу дээр згсэн юм бэ? Хин энэ бүжиг зааж өгдөн дээ. Юун дээр? Ер нь ер нь бааж ах юм. Бааж ах юм. Гэхдээ нүд бол жоохон нэгэс дээс тэ шүү дээ. Гэхдээ нэр бодож бажигийн хөдөлгөөн нэр л нэг юм биш тий. Бажиг тий бажигийн хөдөлгөөн ийм байхгүй. Тий. Тэр нөгөө вагзалтай гөр алхдаг үстэй нөгөө юу ч нэг ингээл нүсүмэн дээр юм бодцсон уу? Тий. Нэг тэр нэр яаж шараар бодцсан? Гүүгээ би сайн нэг зургийг тавьсан юм шүү дээ. Нөгөө хамтлагууд ингээ бүгд ингээ нэг бүсээ шар болгоод бэксдэг гэсэн. Тий ихэнх нь юу ч тал уснаас салсан байхгүй тий гэсэн чинь. Тэр үед тэр чинь шууд түлчиж байгаа шүү дээ. Би бол яг тэрнээс. Тэгээ дараа нь тэг баярлаа хуурлаад тэр нэг саар л ямар буутсан мэдхгүй тэр тухайн үедээ мэдхгүй зэрэг машин бодог байсан байхгүй. Тэгээ юус битэн юм гараад дулааны тал болоод ингээл тал ус унчиж ийсэн. Тэр чин урлагийн төлөө тий. Урлагийн төлөө тэгээд 92,000 онд чинь тэгээд урлаг бас золиос шаарддаг шүү. Шаарддаг шүү. Чи яг юу золиос тв? Заваа асуух юм. Түн зүгээр ятчихлаа. Ямар ч бодлого байхгүй. Чи юу зөвлөс вэ яг үнэ? Яг үнэ. Яг одоо яг өнөөдөр яг уурсгаас бол авсан нэг юм байна. Их авсан нэг юм. Авсан байгаа уустай. Яг өнөөдөр нэг өндөрлгөөс эргээд ингээд доошоо гахахад энэ ямар хөө. Юу гэсэн чиг. Сайн асуулт. Тэ саяны асуулт ээ. Заваа орж ирлээ. Чи яг ингэ юу зөвлөс вэ гэдэг. Заваа. Манайх чи тийм асуулт юм. Манайс урлаг бол яг нойроо зөвлөс юм биш үү? Нойр бол үнээр зөвлөс. Нойр бол айгу зөвлөс юм биш. Ер нь бол би бол нэг маш их нойр, маш их нойргүй өдрүүд л их явт юм. Тий. 9-10 цагт унтсан хүмүүс бол би бол сандгу.
бүх гой тэр онгод нэг мэдчихсэн юм тий. Хоёр нэг чи нэг дунд чи бол гүйс дурлах юм болоогүй байх. Тий. Энэ хоёроос нааш унтдаг шүү. Тэгээд угаасаа нарны гэрэлд биш шүн сарны гэрэлд бүх онгод шүлэг бичгддэг байсан байл л дээ. Дээр удлааны гэрэлд сарны дуу гурван үетиг олбогдоод тий шүү тий. Мөр аамир. Тэгэхээр ер нь бол тэр тийм үнэн л дээ. Тэр тийм л баг шүү. Одоо ингэ яаж байгаа юм бэ? Тоглолт дуусаад хүмүүний антриг бодвол юу шүү дээ. Комеди чи эрт дуусчихсан шүү дээ. Тоглолтууд нь тий. Тэгсэн мөртлөө яг нэг юм тоглолтын дараа тэр нэг огшилт ингээ гардггүй байхгүй бизнес системээс гардггүй. Тэгээ яаж гэрте очиж тайвшир ингээ адреналин ядраа. Тийм яг нэг бодис ялгарсан байдаг байхгүй. Тэ? Тэр чинь унтуулдаг байхгүй юм зү юм. Тайд ч гэх нөгөө бас баг өдрө болгон перформанс хийгээд байгаа нөгөө баг. Бид нар 7 хоног 4 шоут байсан шүү дээ. Сая ковидос өмнө тэ. 100 бол баг өдрө болгон шүү дээ. Ганц өдрө л амьд шүү дээ. Тэгэл битүү тэ. 100 ч одоо нэг гадаад байж байгаа ирсэн их чах нар чинь бүгд тэ комеди үүснэ гэл. Ханиг яг татвараа төлж байгаа тийм. Яг ханиг сонгож энийг хэлчихэе. Айгүй яах вэ гэдэг нь. Айгүй яах вэ гэдэг нь. Айгүй чи харин бэлэн бай эдрээ. Аа мэрэгчний хальтай ана шиг гид орж ирж байна. Юу ч мэрэгчлээ бүр сонгоцсон бэлээ. Би одоо уулна идэх үед яг заригдлаа ажихсан. Зэрэг бажи. Буруу мэдээ сонсох. Зэрэг бажи. Одоо юу яг өндрөгийн орныг бий байчих хэвчтэй байхгүй болно тест. Бууж нь болж байгаа нэрээ. Яасан гинэ? Яасан гинэ? Тайга юу төлөс сүмэ гэдэг. Тэгээ гид өөр юм асан дээ. Би буруу энэ зэрэг биш энэ. Татрууд үлдээгээс тэгээд. Тэгээд татрууд үлдээс чиг лүмнод төр байгаа таахгүй. Тэгээ буруу юмд орцсон. Тийм таачууд өст. Тэр зэрэг өнөрч шинэ зөвхөн тест. Чи манай нэг найз гэж байна. Ой, айгүй ах юм. Бид нөгөө 4 онд яг энэ хоёр нэг хамгийн анх намайг нэвтрүүлэгт нэг оролцсон гэд. Нөгөө энэ би тогт орсон чи хөгшрөөд байгаа модоо 7 он гэдэг дөнгөс хайлч чад. 7 он тий 7 онд. Тэгсэн чин 7 онд орсон чи энэ хоёр намайг би яг зочноор хамгийн анх орсон чи би зүйлний дөрөссөн чи. Сонирм. Чи юу гэж очих гэсэн чи өөрөө бэлдэг үгэн. Чи тэр чин нөгөө тэр чин бүр дараа нь идрээгийн нөгөө хоёр дахь хөвгтөнд төрөөд тэгээ би нөгөө идрээ баахгүй өдр баажи хөтлөгчөөр өрөөд тэгэхээр хойлох нөхөлтэй байсан чи. Тэгээ би ч юм үндсэндээ ингээ хөтлөөд байгаа байхгүй. Тэгээ баажи зочноор өргөцсөн. Тэгээ нэг мэдсэд би сүлдээ эфир дээр цаг 30 минут үз байцаах гэсэн сууж байгаа юм чи. За яг энэ дэр чи юу гэж бодож ийн гээд энэ дэр чи юу гэж нөхөр яагаад тэгэл мэдхгүй. Би өөрөөс нь асуухаар мэдхгүй учраас надаас сүмэлж асуугаад байгаа байхгүй. Хүр жоохон багт нэг 5 цаг гэдэг чинь сэтгүүл бишээ сонирм бишээ. Тэрний бас нэг нэвтрүүлэг нь байсан шүү дээ. Нэг тэрэн шиг маягийн бас тийм спортын нэвтрүүлэг гэдэг шүү дээ. Үнсэтлээ зэ. Санчин. Тэрүүр л би сандын бүр амар жоохон багт. Нэг жоохон хөвгт орвол бодвол тэр үед жоохон хөвгт. Тэгээд надаас ах гэхэр баажи ах махи үйл үйсэн нөхөр ах. Хөвгт багта Монголоос хамгийн анх NBA-г очиж үзсэн хөвгт гээд нэвтрүүлэгт орсон. Тэгсэн чинь ингээд нэвтрүүлэгч чинь ингээд том хүн байгаа аахгүй. Хажууд нэм бацаа суц. За тэгээд NBA-г ингээд жинхнээс нь харахад ямар байсан бэ? Аа. Тэнд нэг 10 настай нэг юм илчин сайд байдаг хүүхд төс юм байсан бүр. Бужинулж гинөө. Тэр бол чи бүр наймаар жоохон багт шүү дээ. Тэ үзэж байгаагүй юм. Өчтөгтэй аюу гоё тийм дурсамж надад. Монгол тийм байсан шүү дээ, тий? Зогоо тий. Ганцхан хүн NBA-г үзсэн гэж ярьсан үү? Нэр хамгийн сүүл анхны бидний юу гэх тэр NBA финал чи 93 оны NBA финал хамгийн их гарч эхэлж байсан юм лээ шүү дээ. 90 бол. Тэгээ хата бодлоо тэр үе чи бид нэг халсаар зөөгөө тий. Ингээд нөгөө Тамира хотон жил ахэд нар ч хайлсаар ингээд найз нөхдөрөө дамжуулж авчаа. Тэрийг ингээд дээр нь тайлбарлаа, телевизор гаргац. Одоо тэгтэл эн чинь сая өнгөрсөн жил Идрэ Энтони Дэвистэй ярилцлаа. Би сая Доноун мэдлэлтэй талбаа дээр ярилцаа. Тэр нь ингээд шууд гараа байж нь ч бас том төвшлөөс тийм гоёл байна. Та хоёр нөгөө юу мэдхүү? NCAA-гийн NCAA үздэгсэн тийм. Үздэн шүү дээ. Гоё мэднэ л тийм. Джей Хокс гээд баг үздэг шүү дээ. Тийм. Питер суулдаг гэсэн шүү дээ. Тийм үү? Тий. Хит ондөг. Яг намайг би нэг харин гоё мэх гэдэг нь. Тэр яасан гэхээр би чи 2008 онд яг оюутан байсан бохоггүй. Тий, тий, яг худлаа ярих гэж байгаа юм шиг ингэж яриага эхэлт юм байна, тий. Яг баримттай. За баримттай. За. 8 онд. Тий, би худлаа ярих юм шиг ярьж. Гэхдээ яг тийм нэг худлаа хуурах гэдэг юм шиг санагдаад байгаа бохоггүй би. Тэгэхээр чи ингэ бүрийн итгэж өгөхгүй байгаад бохоггүй. 8 онд юм уу? 8 онд би оюутан байсан бохоггүй. 8 онд би оюутан байхад заяа. Манай сургууль Джей Хок штэ. Orange ball гэд хүлбөмбөг шүү дээ. За. Хүлбөмбөгийнх нь үндэсний авраг. Саксны үндэсний авраг 1 жил болцсон шүү дээ. Тийм үү? Тийм тохиолдолд ерөөсө бүр 30 40 жил байдаг юм байна. Чи яг тэгээ тэрэнд яг юугаар нөлөөсөн бэ? Тэр сургуультай яг хоёр юм түүгэн давтчихгүй зүйл болоход чи яг
Ядаж нэг тоглолт ингээд би бол бас нэг ганц Монгол оюутан байсны үед тэнд бас нэг тийм нөлөө үзүүлсэн л багт бас Монголын бас энерг минерг оцсон болов уу гэж боддоо шүү дээ. Ганц нэг юмс бол ингээд цацсан байна. Тийм би бас систем бас. Бас нэг байгаад багш. Оо манайх ингээд аврагын финалд үлдчихлээ гэсэн чи. Тийм яаж мэсэрээс. Ий цацсан. Орон хоож боогоо. Тэр юу нөлөөсөн бас үеж маадсан байна. Жоогоон ч нөлөөлнө шүү. Гэтэ тийм давхурдалтай бас хоёр юм тийм авраг болох оюутан насны тим юм айгу хоёр байт ингэ нэ чи тэмцээний үлдчихсэн мэт л тээ би тэмцээний үлдчихсэн юм уу тийм авраг тийм үлдчихсэн мариот нөгөө чарлз лөө за а брэндон раш энэ гэлээд үзсэн а тийм брэндон раш саша кан энэ гэл саша кан брэндон раш энэ гэлээд брэндон раш нь яг тэр жил авраг болгосон бохгүй гол товтлогч нэсэх брэндон раш энэ л энэ бид сэлгээний тоглож байсан да тийм гэхдээ өөр хэлгээд сэлгээний л тоглож байсан да тийм банцлаас л та Яг тэгт энсэн хэдэ бол од штэ тэгэл. Тэгээ тэрний баярна гэж бүр аамар юм болоо цаа. Оюутны хотхны ингээ төв талбай дээр 30 мянган хүн пиг. Тэгсэн чинь ингээд тракныхаа артлыг ингээд нээсэн, күзүг ингээд нээсэн юм тракнууд ингээд замын хажуугаар ингээд игэнцэн цаа. Дундуур нь ингээд оюутнууд ингээд битүү архиж байгаа штэ. Тэгсэн чинь тракн дээрээс пошхтой, шалангтай ингээд пив зүгээр ингээд усаа өргөлөвшг дээрээс ингээд цацж байгаа байхгүй. Баарны ахнар хөөрцөн, баарныхаа бүх архинуудыг гаргаж ирнэ. Баартаа гудамж тэр чигэр. 30 мянган хүн битүү архицсан шүү дээ гудамжинд тэр цагтаа магтаач таахгүй. Сүүлдээ ингээд нөгөө баяр үргээгээд хүнтэй ингээд гар ингээд өвдөж байгаа юм чи. Дуртай охинтойгоо тэмүрлэлтж болно. Тэр хоёр бол гайхамшигт байсан. Гоё хэж яа гоё чи те. Айгүй өнөөдөр зүг хэлмээс. Айгүй мухтай яг зүг хүмүүст бол начаста аимштай чам шоуцсан мэт л одоо юм үлдлээ те. Дуртай охиноо тэмүрсэн мэрсэн ингээд те. Тэр бол үнээр аимшигт байсан. Тасчихсан. Тэгээ одоо бид нар чинь нэг ингээд тэгэхээр яг тэрэнд л би яг тэр спортын баяр цэнгэлэн тэр юм байна гэдгийг л би яг тэнд ойлгосон. Тэр их асуухгүй. Одоо бид баяр цэнгэлэн коллежийн сагсан бөмбөгийг нэг дамжуулдаггүй ингээд мэдхгүй. Энэ би чинь бол нэг өөр а яг коллеж гэдэг нь Америкт хамгийн хүндэгчтэй нь байгаад байдаг. Яг тэр атмосфер бол юу гарч орж байна. Тэгээ би тайрын бас тэр баяр цэнгэлийг ойлгоод байна л да. Ганц удаа тэгээ үдцсэн болохоор тэр яг дэмждэг баг нь үндэсний авраг болоод ингээд огшоод тэ хууш үргийг гарна гэдэг чинь Монгол ахын хувьд ямар гоё тэр баяр цэнгэл ах. Кого ерөөхдөө авраг болоход тэр нөгөө тухай дэмжиж байгаа баг магчин авраг болно гэдэг үүсэ аимшигтай том юм. Тиймс тань таарын хувьд бүр ингээм хамгийн амар огшлт хаана байсан бэ? Бүр ингээ огшлтын өндөр цэг нь нийт амьдралын хувьд уу? Тий, нийт амьдралын ерөөсө спортын огшлтын охин манлайн хаана байсан бэ? Ямар юу асуултаа охин манлаа. За за нэг 80 оны 1900 зөв мөн үү? Яг охин манлаа замдаа гэж бид сонсдог анх удаа л охин. Тэр би амар бодлоо шүү дээ. За 1980 оны нэг Москва Олимпик гэдэг. Охин манлаа. Би спортыг тэгтэл яг бүр жинхэнэ оройн дэдийн ганц тэгжл мэдэрч үзсэн. Би бол юу? Чи тэгтээ юм дэгл спортоос их хол юм ба штэ. Нилээ хол л доо. Үнэглэх тоол л. Curling ярих гэж. Curling. Тэгтээ curling үзэхэд бас сонирхолтой байсан. Монгол curling л доо. Гэргийн шалаг бод. Тэг би нөгөө яаж хэсгээр надад зүгээр юм жагсчихсныг харсан юм бол би 90 хэдэн онд юм бэ? 92 нь уу 96 нь уу? Би 93 96 байлныг нөх. Би яг мартчихад байна. Одоо нөгөө хоёр явсан болохоор гөшрөөд боо хоёр явсан бол байлын. Нөгөө манай аавчтайд нөгөө мастер хамгаалаад Галандд ач төгрөгөө хөшөрч байгаа. За за за. Тэгээд нөгөө Фенорт тэр жил авраг усан байхгүй юу? Роттердамын Фенорт хөлбөмбөгийн баг нь усыг авраг болоод тэгтээ тэр жагсагт нь би яг явж үзсэн. Тэгээд бүх ийм амар юм байт юм бах та гэж бодож өссөн л доо. Чи жоохон хөвгөл байгаа шүү дээ чи. Эсвэл тэр нөгөө хүмүүс нөгөө баярлаад нөгөө бүх тэр нөгөө моолынхоо дэлгүүрийнхаа нөгөө шиллүүдийг бүгдийг нь хангалаад авчихсан тий. Баярлаад тэмдэглэж байгаа шүү дээ. Хамгийн гол нь өглөө хамгийн амар нэгтэй өглөө ингээд сэд ирсэн чи бүгдийг шилжсэн байдаг нэмэр тий. Тэгээ түр баярлж байгаа хэрэг хүмүүс те аймар тэр. Манад бас тэгж бодсон шүү дээ. Ингээд нэг гоё төвшин баярын аврагыг алт авдаг шиг те. Бас тэр ч бас аймар шүү дээ. Тэ тэ. Жилдээ нэг тийм спортын огшилт мэдэрдэг бол бас гоё те. Монголчуудын хувьд хамгийн том огшилт магадгүй тэр олимпийн анхны алтан медалийн шинэ өссөн байж магадгүй шүү. Тийм өөр байхгүй. Аймар байсан шүү дээ. Үнэхээр аймар байсан. Тэр яг би тэгэхэд байгаа юм. Тэр эдрээ ёстой хүссэн охноо тэмж болох байсан шүү дээ. Талбадэр өстө хүссэн чинь жаваад хэрэг байсан шүү дэр хэлвэл тэр бол асуудалгүй тий. Ер нь бол би бол тэр өдрийг яг санджийн тэр өдөр бол яг тийм эс. Би тэгээ нөгөө сая илээд очичоо нөгөө яг ингээд нөгөө 2 сард All Star-ын дараа илээд очичоод тэгээ одоос асуухгүй юу. Яагаад ингээд чи Kobe боддоо монголчууд 2008 онд тий яаж 8 сарын 14-нд ингээд Монгол улс даяараа баярлалаа.
Элит тимийг Коби 5 удаа мэдрүүлсэн л хүн байхгүй байна. Бид нар нэг удаа мэдрүүлсэн төгшин баяр аваргыг яаж хүндэлдэг. Оо дараа нь тэгээд Бадруу Макаа алтаад бас хаал тийм болсон шүү дээ. Тэр хоёр. Тэгэл яг Коби трийг тэр хотод тэр каунтид 5 удаа мэдрүүлсэн учраас зөвхөн Годн гэдэг. Ер нь тэгэл нэг удаа авраг фаут өгцөн байсан ч тэр хүн ер нь тэгээд тэндээ ер нь гоо яхаа нэг удаа авраг авцсан хүмүүс зөндөө 5 гэдэг үл аймар л тээ. Аймар юм тээ. Жордгийн 6 мурга бол бас аймар сонсогдож шүү тээ. Аймар аймар. Хамгийн дээд нь хийн одоо саксны акухан хийн. Гэхдээ наа чи айгуу сонь асуулт. Аврагаар нь ярих юм уу? Юугаар нь ярих юм? Бүгжөөр нь ярих юм уу гэдэг одоо чи яриад шүү тээ. Тэгэхээр одоо хамгийн их олон бүгждэг бол мэдээж шал өөр хүн байна. Гэхдээ уу ууийн тамирчтэй. Ууийн тамирчтэй гэж өөр зөв харьцуулж болдгүй юм байлаа тээ. Болдгүй юм байлаа тээ. Одоо LeBron-ыг жишээнд өмнөх үедээ харьцуулж 2090 он чинь Jordan-ых 2010 он чинь Kobe-ых дараа нь LeBron-ых одоо Steph-ых гэж явж шүү тээ. Тэгэхээр харьцуулж болохгүй тээ. Чи яг спортоос яг ямар спорт юм заа одоо хамгийн илүү одоо миний хамгийн сайн ойлгохдгэн жудо UFC те мөн биз те зодлдаг мөн биз те хэл буруу хамгийн их ойлгохдгэн өөрөд юм хэрдээ UFC гэснээр чаник өөртөө итгэнгүй чамаасараад мөн биз те хэлж хэрч юм хэрч чи нэрийн бүртэл буруу хэлчихв зүүүлчүүгээд одоо гадгүй гоё юм уу үтгэ гоё. За чиний дуу цаа. Тэр чинь спортоос хог юм байна. Тэр чинь ийм спортын мэдээ болгоно шүү. Биш ээ. Тэр чинь ийм баггүй юу UFC ч юу гэсэн ойлгомжтой. UFC юм. Хоёр хүн л зодолж байгаа байхгүй. Тэгэл тэр чинь зодож байгаа л ялхан тодорхой очоос дөрөв нь хамгийн ойлгомжтой. Спорт нэг юм төвхтэй байдаг. Би одоо чинь хоккей үзэх амар дур яадах юм бол дөрөв нь ойлгомжгүй. Тэр үүн чинь энгийн юу гэдэг л орс орно симплич нэг гэдэг. Тэг тийм багсан. Гэхдээ зөвхөн байх юм. Гэхдээ яг одоо за спорт за спорт бол 0 юм байна ойлгочлоо. Дараагийн одоо чиний дүр яг хобби одоо хамгийн сорогдตก хийх туфта зүйл. Аа. Хобби чинь Instagram талтаа бас жоохон 0 болоод байна. Яг үндэ жоохон бол аялал туфта. Зугаар аялал. Аялал та ер нь. Аялалд бол туфта шүү. Гэхдээ би аялахтаа ингээд нэг газраар ороод ингээд 5 улсаар аялал тийм аялал биш. Нэг улс руу ингээд олон очиж аялах туфта. Ана бүх юм үүс. Бүх юм үүсэх. Нэг очихтаа өөр юм, нэг орчихтаа өөр юм. Тий, нэгэн гүн тийм. Шүрүпний аялал гэх юм уу? Шүрүпний үү? Тий. Нилээ нарийн. Тий, одоо. Тий, нилээ нарийн үүх чинь. Чам тайлбарлах юм бол эхлээд нь секс дүр дараа нь гэнэ үү? Хоцо төртөц. Энэ хэсэг чинь. Сэтэр ретрат юм. Хүшиж ингэдэ аа тэг юм уу те? Аа тэг юм уу гэж юу? Гэрч сурч яваад байна уу? Гэрч би чамд ойлгуулж байгаа хгүй. Эхлээд ингээд одоо барилга хот байгуулалтын дараа нь ингээд соёлын дараа нь хүүхний дараа нь ингээд айгүй одоо юм байдаг уу? Нэг нь бол ямарсан секс төр байх нь тийм. Мэд байд юм байна. Асуу. Чиний туршлагаас харахад. Хамгийн гол нөгөө ах нь мэддэг аа. Нөгөө очоод угаасаа нэг удаа очоод угаасаа юу ч үдчих юмчихгүй байхгүй. Чихгүй шүү дээ. Би нэг доор 10 орноор аялсан гэж ярьж байгаа хүнд нөх амар хатаахт шүү дээ. Тэрнээс нэг орноор 10 аялсан дэр юм уу? Амждаг юм уу тийм байна. Гүү одоо жишээ нь би одоо жишээ нь одоо Франц айгуу очих дуртай. Би чсэн ойл дуртай. Je m'appelle Baji гэдэг тэр юм уу тийм үү? Гэхдээ зөв ингийн жишээ хэл одоо нэг удаа очиход тэр одоо шин лүүр л очиход лүүр хизээч үзэж барахгүй байхгүй юу? Хитэн өдрөөр үзэж ийж бараг сараар үзэн гэдэг байгаа шүү дээ тийм. Тэгэхээр зөвхөн нэг музейг нь сараар үзэх юм бол дараа нь тийм үстэй. Энэ ойлгохгүй цаа. Хойлоо ярьчих. Айгуу нүдтэй бодоод нүдтэй бодоод ингэ дээ. Би чамаа гэрн яагаад ингэ хотлоо яриад байна л гэж бодож суудлаа. Яг ар хангалуу нэг 10 явлаа гэж бодлоо. Гэхдээ наа чи хотлоо яриад байгаа байхгүй. Лүүрийг ингээд бүтэн сар мар энэ хизээч тийм сар үзэхгүй байхгүй. Би яг нэг юм хэлэх үү. Яг үнэн шүү хтэ. Би ингээд чи яг үнэн. Би чамаа мөр хангалттай мэдгий юм шээ. Би тийм гэж бодлаа. Яг үнэн юм хэлээрэ. Хүн тэнд нэг оюутан моётон байхаараа. Яг тэр хажууд байгаа юм аа. Сонигдтгүй юм бил. Одоо яг ингээд за за энэ бол үдчихэн штэ дараа нь. Дараа гэж боддог. Тэ яг тэгж боддог юм бил. Яг байхаараа хүн гэдэг зөриөд ихнийхөө төр хэзэж үдчихдэг юм бил. Тэгмүү тэнд ингээд бүтэн гэл 2 жил ингээд сурсан чи сонирхолтой зүйл нь ингээд өдрөөлгөн хичээлүүд гаргахад хажууд чи эвлийн цанх байж байгаа хөөхгүй. Тэгээ хажуур нь гарч тэгээ нөгөө эвлийн цанхыг тэгэх рүү гарчих гэж хэвч боддгоо юм. За за тэгж хэрэг гарч. Нэр хэзээ гараагүй шүү. Тэгээ нэг ч гарч үдчихгүйсэн чи бүү 2 дахь жилдээ нэг Монголоос нэг хэдэн хүмүүс ирсэн гээд телевизийн хэн ирсэн гээд манай нэг найз бичиг нэтрийг нэг үзүүлээд гэж хүчтэй ажилт тоож тэгэхэд хам тэдний талд гарч үдсэн хөөхгүй. Тэгээ нөгөө би одоо 2 жил юу байж чи болоод очиж яг тэр үний юм биш шүү. Тэгдэг юм биш. А яг айл нэгдэгч яг зорж за одоо очих гэдэг яг тэрийг үзэн штэ гэж очих. Гэхдээ уусаа өмдөрт
аялаад явах нэг 7 хоног өөр яг амьдрах 7 хоног бол шалгуур шалгуур. 6 хоног гэхдээ махац айдлаа ажиллана, хажуугаар нэчээлээ юм. Тэгээд ганц олцсон өдөр амраад хөвтгийг л бодно гэсэн юм. А зориод үзэх юм. Аялахад унтдаггүй шүү дээ. Хүн яг юу 3 цаг унтаад та пижнэл явдаг байхгүй. За sex mix тур хийдэг хүмүүд наамт тийм амардын буудлын модалтай ингээд унтаж амардаг байхгүй. Би юм юу унтдаггүй ч юм. Ман найз ойлгож чинь одоо ихний юу юм даа. Тийм юм унтдаггүй юм шиг. Гэтэ гайгүй хаа ерөнхийдөө гэж юу? Таны тэгтээ сая тэр илээд мөлийгээр явж явахдаас гоё хоол хийдэт байгаа. Тэр чи айгүй зөв штэ. Аяллаа айгүй том хэсэг нь хоол штэ юм. Ер нь аяллаа тал нь хоол штэ баг. Ер нь хөвчөвч. Хоол за баг 70% нь хоол шүү. Мана энэ бол тэндэч юм бол тэ бөмбөг болоод ирнэ би мэдчихсэн зүгээр. Илдэхгүй нэ гэж байхгүй гэж. Би сая төвс штэ. Төвс нөө. Хоол бол хамгийн гоё хэсэг штэ. За өнөөдөр Мексик бол өнөөдөр тим бол өнөөдөр тим бол гэж одоо ч ихэлж байгаа. Америкийн гоё нэг төрөл байна. Яг нэг бүх төрлийн хоолыг идэж болж байна те. Тийм те. Бүх орны хүн өөрсдөө идэхэд ядж байгаа. Хөөш биш. Америк. Америк ийм компани бастай бас биш байна. Тийм Чикагод бол бас жоохон өөр үлээ. Яг ингээд тийм нэг хүүтэн те. Яг монгол шиг ингээд нэг ийшээ тийш явах гэхээр ингээд бас нэг дураараа байгаад болохгүй нөө мангар том хотлогоор. Илээд ч юм бол энд Мексик бол энд те. Солонгос бол энд хэдэд бол энд юу гэдэг юм байна. Илээ хамгийн амар л та. Хамгийн багт өөрөхд хамгийн тохиромж. Надад зөв сагсан бөмбөгийнх нь баг нь биш болохоос бус бүх юм таалагддаг шүү илээгийн. Тийм тийм үнэн. Үнэн мэс тээ. Надад бол бүх юм таалагддаг. Чамд юу н одоогийн байдлаар ингээ хамгийн их таалагдсан доор очиход очиод ер нь бүх юм нэр таалагдсан ороо. Америк бол топ шүү дээ мэдээж. Одоогоос топ. Бас ойлгомжтой тий. За non America гэдэг үг чинь. Гэхдээ энэ айгуу сонь. Би яг энэ дэр Итали. Америк дургуй юм сайн хөт юм биш шүү. Айгуу сонь ойлго очиод нэг очиод очиод нөгөө бидний нөгөө юу мэдрээгүй зүрх үлчээд юм гоё гэдэг юм. Тэгээд хин анх танилцуулж байгаа нь айгүй чухал юм. Анхных ч айгүй. А яг тийм. Хин анхных багч. Хамгийн авчаа аваа явсан хүн чинь чимээ гоё сайхныг үзүүлэх тоххой. Тэрнээс өөр ингээд очиход ингээд нэг сонин буудалд очиж буулгаал ингээд хаяал. Тэгээд нэг сонин буудал. Нэг хурдны замаар оруулаад, молл оруулаад, Starbucks гарт нь бариулаад тэгэл за тэнд нэг гүр гэл ингээд тэгэл утахгүй болчихсон юм байна. А мангар мэдлэгтэй хүн л багч гэж тэмэл. Яггүй тэгээд зүгээр юм аахгүй. За та мэлчихсэн. Холливуд уулруугаа ядаж хамгийн ойрхонд очихдаг газрыг мэддэг хүн байх хэрэгтэй байхгүй шүү дээ. Тийм үү? Тийм үү? Гоё view-г нь мэддэг тийм. Яг хардаг. Каунтига гоё, бүтэн харчдаг, харчдаг гоё дээ тийм үү? За, Америк бол угаасаа тэр за тэр суул Лос-Анжелес бол хамгийн гоё. За, Итали нэ баж чиний үүд. Италсак. Оо, ер нь Франц гоё. Надад Чех гоё. Европ ус гэвэл Чех гоё тийм. Чех гоё. Зүгээр Non America гэдэг хамгийн гоё орн ч явж ирсэн. А чих хэцүү юм лээ. Ингэж үү. Ер нь бол хорон болон өөр ингэсэн тийм. За, мит болохоор Пти ингэж бөр хэлж байгаа. Зүгээр нэг нь сонгочихгүй чинь. Франц юм уу? Далаатай орны л үт юм да явж байна шүү, тэ? Ер нь баг тийш шүү. Далаатай орны л нэг нь үт. Тэ, Итали ч бас үнэхээр гоё юм биш шүү. Тэгвэл би ч Италид очих үзик болох юм. Итали ярих юм байхгүй шүү. Итали бол ярих юм байхгүй. За, өглөө далаа ирэхдэр орой уул руу гараад халуун юм аршаан твтчихнэ. Тэгээ жоохон хоош явангууд ингэж мөстөй айлт руу. Өндөр юм тагийн нуурлаа гал байгаад тийм ээ заавал үзэх хэрэгтэй бол швейцар ус тоо шүү дээ швейцар бол тас. Гэхдээ италик үзэхгүй үзэхгүй. Швейцар бол италийн. За Азиас Ази орнууд сонь. Япон. Японсак, Японсак. Японы. Тинтэй сонь. Японд нөгөө нэг юу шүү дээ ингээд нөгөө нэг метронд нөрхөр ингээд хүмүүс нь ингэж орж ирдэг шүү дээ. Тэр надад бүр хамгийн супер санагддаг байхгүй. Би Японд ингээд байхдаа нэг ч удаа гიშгүүлээгүй бүүзөө Монголд ирээл шууд ихнийхээ гар юм дээр тэгэл гიშгэл гарч байгаа юм шиг. Тэгэ чи нөгөө метронд ингэж ордог болохоор үсээ нөгөө манай эдний уус хийсэн юм гэдэг Японд ч хэлэлэр хийсэн юм гэдэг үстэй. Насаа гэж ядчих штэ ер нь тэ. Гоё тэ. Чистэй. Ястаа дагаад яг юм чинь. Японыг бид ихтэй гайхсан анх очоод Японыг бид нар яагаад чинь газрын сөрөг төр юм жижигхэн арал муу газаргүй жижигхэн арлын хүмүүс Монголын газар шоронд шунсан гэл нэг юм буруу сэтэл айгу ихтэй. А яг Япон дээр чи очихоор Японд ингэ очихоор тийм их газрын юм амар том гүрэнд ирж байгаа тийм мэдрэмж төрт юм лээ. Маш олон соёлтой. Бүүр тэр доор манай копигийн тэр бүүр тэр дээдлийн тэр арал гэдээ ингээд хоолнууд нь ингээ хоорондоо шаал өөр өөр те. Тэгээ бас дотор нь явахаар хурган бас хурганч биш ер нь хол штэ. Айгуу том газартай. Айгуу том газартай. Тий. Тэгээ Японч энэ ерөөсө газар нутгаасаа дээр нь тэлээд далаан тэр хил нь өөрөө бүр Монголыг бараг 5-6 ноголт нугалсан том юм гэсэн штэ ер нь бол. Тэгэхээр нү хүмүүсийн юм яриан том. Одоо юм. Одоо бид нар энэ жаа очихоор тийм гүрний сэтгэхүүд одоо бид нар ингээ монголчууд хоорондоо ингээ ярьдэн шүү дээ. Яа гадаад бизнесээ гарахгүй энэ төргээ ярахаар нэг монголчууд юм жиргсэн байдалтай ч нэг цаанаасаа л нэг юм. За тий гадаад ч бас хэцүү гэсэн шүү дээ. Хүний нутагт энэ төргээ нэг тийм яриад шүү дээ монголчууд. Япон тийм биш. Ояад энэ үеинд ингээл Америк руу гарал юм аа хийш. Яа дээ юм ятад салбараар үйлдвэр барьчих л та гэл юм.
жирийн хүмүүсний юм амар том яратай. Тэр нэг ус гой сахилсан. Юу гэхээр том л ярих хэрэгтэй биш үү? Том л ярьчих зүгээр. Том. Том л. Тэр тэрний өнгөрөө том биш. Яг юм боддоор ингэдэг айгу том хардаг хүмүүс л. Тэр нь айгу таалагдчихсэн. Тэр бас тэр нь юу тань холбоотой тэр 70 гарц 70 хил томтой л холбоотой багтаа. Тийм бах. Тэр ерс үнэхээр баян орон биш. Тэр өөрсдөө айгу тийм том орон гэж ингэж бахархаж хүлээж авдаг өөрсдөө. Юм хийч чад дээрс юм хийж бүтээч чаддаг ус удаг чи бас. Яа тийм те. Юу л юу гэж бүтээч чадчих штэ. Тэр бас айгу чухал биш. Тэр нөгөө газар зүй геополитикээр нь ингээ харсан чинь Америк бол ерөөсө хөгжихөөсөөр гарцгүй газар зүй хамгийн best of газар л байрлалдаг гэл. Тий. Далаа байна уу байна те. Тий. Манай Монгол дээр үнэхээр далаа гарцтай байсан бол ямар гоё вэ те. Тий ш. Түүний дүдэг шал өөр болно те. За яах вэ? За яах вэ? Сайхан болох байлгүй дээ. Гэхдээ 1000 сайхан болоод 70 гарцтай болохгүй биш. Чи сайн жоо моо ярьж шүү. Би 70 гарцтай болох байлгүй дээ гэж яриагүй шүү. За тэгж байгаа болох байлгүй дээ гэхэрч нөгөө нэг ганц нэг үдчих юм. Тэгж байгаа сайхан болох байлгүй хизээ нэг 70 болчих юм шиг ингэ бодол авчдаг байхгүй. Тийм бол байх гэж. Би тэгж байгаа сайхан болох байлгүй дээ гэж юм. Нэгт амар аз жаргалтай байж чаддаг. Дуртай юм яаж байгаа юм. А дээрэс нь бүр гой зүйл нэг бол бид нар залууст гой үлгэр дуурайл болж тедэрт одоо зүг үлгэр дуурайл болж өстой бол чадж байгаа болов уу гэдэг юм. Жишээ нь би бол одоо ингээд 22 жил одоо ингээд хамтлагаараа бид нар ингээд айгуу зүг хөгжмийн боловсрол соёлын хүмүүстэй олгож өсгсөн баг. Өөрөстэйг дараагийн хүн. Энэ бидний одоо айгуу том соёл мундаг одоо хийсэн зүйл маань энэ юм байна. Шин штэ намаг дагаад цэн айгуу зүг боловсон юу гэсэн штэ. Чи амдэрлийн зүг л нэг хэсэг штэ. Заагаад. Тэгэл хэрэлдэх гээд ирдэн штэ. Стриптиз клаб орох дургу ихтэн байд юм уу? Гэдгээс. Яа, тэр бол бид нар өөрсдөө 22 23 таа байхдаа л хийсэн зүйл штэ. Жохон хүмүүс байхдаа л бид нар хийжсэн. Тухай бид нарт тийм зүйл нь тэ гоё байсан байна. Гэрэлт орвуудыг зохиож байхдаа хэдэн настай байсан гэлээ? MC гэнэ үү, тийм? MC тийм, MC 21-тэй байсан байна. Аа, тий бод. 21-тэй хөх гэрэлт орвууд гэд ямар төгс бүтээл үлээ, тий? Аа. Зүгээр супер. Тэгэхээр MC ч цаанаас төрцөн авьяас л та. Загтчихжээ юу? За, өндөрлөх уурлаа. За тий. Тэгээ ямар ч өнөөдөр бид төрийн хамгийн анхны бас нэг влогт хүрлцэн гэж хоёр ахыгаа хүнэлж оролцсон эдрээд. Оо. Сүсээ. Тэ өсө. Өсө. Ос. Амжилт хүсье, цаашдын нуран бүтээлд эрдэм номд нь бүх зүйлсд нь амжилт хүсье. Олон залуусыг үлгэр дүүрэл болж өгөө залуу. Тэгээд сонирхолтой хүлээж авсан баярлалаа. Аппликейшн бол баталж байгаа өстэй. Аппликейшн сайн багчаа. Сайн багчаа тийм. Энэ айгүй зүг зүйлхгүй. Яг энийг л өсөрч гэжсэн. Яг үнэ. Зүгээр ингээ гэртээ сууж байгаа хүмүүсд уусаа болоо. Яг англи хэлний ядаж нэр нэг хэлж хэлчихэж байгаа шүү дээ. Дараагийн 10 жилийн бизнесийн өрсөлтөө гар утсан дээр л явагдаж шүү дээ. Өөр юм дээр явах юм. Гоё айгүй мундаг зүйл хийдэг. Тахтын ус айгүйх дэмждэг. Бүгд тийшээ орж өсөлтөх хэрэгтэй. Сайн нэг ном гаргачихлаа бас. Бас уу? Тий. Баахан гэртээ сууж явах та. Ном. Ямар нэгэн айлцсан шалгалтын хамгийн шилдэг үгнүүдийн бүрэн хэрэглээний ном. Тий. Цээжлэх биш. Хэрэглэлт сурах ном. Хүмүүс чи үгээ таниад байдаг, ихтэлтэй хэрглэж чаддггүй. Тэрийг бүр ингээд зүрхэнд нь ортол хэрглээг нь баабэгүү тайлбарлсан тийм ном гаргалаа. Аа, яагаад авчирсангүү? Одоо харин нэвлэлтээс гарч ийн одоо удахгүй. Аа, тийм үү? Тий, одоо ингээд гарч ийн да. За, авъя, тэрий чи авъя. Тий. Айлцсан шалгалтын 600 үг байгаа. Хамгийн шиг. Аа, яг шиг тэрий айлц чи өгч өөр. Сайн. Чи наа чи хотлоо явуулаа байх чи тий. Ийм хог юм байхгүй энэ. Хөө энэ юм хийцэн бэ штэ чи болж. Би яа нар яагаад би яг үндээс тань яа хацсан ч болоо. Би зүгээр би айлцчих чи одоогүй одохгүй. Гүү би яагаад за за баярлаа энэ юм. А яагаадгүй чи. Дүү зүрхээр одоо яасан хүн биш болчт юм уу? Тэр номыг чи аваад бас би ч бас хувдас хийхгүй шүү дээ. Харин тийм гэсэн яа. Тий би тийм ярьсаахгүй. Ингээ зүгээр ойлгохгүй намайг дандаа харсан юм чи. Яг зүг юм ярьсаахгүй. Тий. За за баярлаа. Баярлалаа.